2020 оны 4-р сарын 5-ны өдөр улсын хурал дөрвөн мэдүүлсэн Монгол улсын хурлын сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт дөрвөн мэдүүлсэн улсын хурлын тогтоолын төсөл. Улсын хурлын гишүүн Оо Цогтгэрэл Дэгамт нараас 2023 оны 4-р сарын 5-ны өдөр улсын хурал дөрвөн мэдүүлсэн Монгол улсын хурлын сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт дөрвөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурал 2023 оны 6-р сарын 8-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуультай байнгын хороонд шилжүүлсэн. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар анхны хэлэлцүүлэг явуулах үед санал хураалт дэмжигдсэн нэгдсэн төслийн талаарх зарим зарчмын зөрүүтэй саналын томьёо бол Монгол улсын хурлын сонгуулийн тухай хуулийн зохицуулалтад жирчилсэн эсэх нэг хэрхэн нийцүүлэх түүнчлэн Монгол улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлттэй холбоотойгоор нэгдсэн төслийг дагаж бүрдэх хугацааг нийцүүлэх талаар Төрийн байгуулалтын байнгын хорооны хууль зүйн дүгнэлт гаргаулах тухай шийдвэрийн дагуу Улсын хурлын хамгийн газар 2023 оны 6-р сарын 12-ны өдөр хууль зүйн дүгнэлт гаргаж ирүүлсэнийг хэлэлцсэн талаар хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг Улсын хурлын гишүүн Хууль зүйн тогтоолын сайд Нямбаатар танилцуулсан. Төрийн байгуулалтын байнгын хороо 2023 оны 6-р сарын 14-15-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай үед 42-р зүйл заасан журмын дагуу Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн нэгтгсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын их хурлын тогтоолын төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явууллаа. Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг явуулах үед төслийг гүйцэн босруулах чиглэлийн хуралдаан даргачаас өгсөний дагуу Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хууль 42-р зүйлийн 42-ын 2-1 заасныг баримтлан 6 санал 42-р зүйлийн 22-т 42-р зүйлийн 2-2-2 заасны дагуу гаргасан хууль зүйн дүгнэлттэй холбоотой боловсруулсан 3 саналаар санал хураасан бол хуулийн нэгтгсэн төслийн зарим заалтараа дахин санал хураах шаардлагагүй гэж үзэж байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд үзсэн тул мөн зүйлийн 42-2-3 заасыг баримтлан 3 саналаар санал хураалт явуулж хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-2-оос доошгүй дэмжлээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед ажлын хэсгээс боловсруулсан тойрогт нэр дэвшигчдийн зурх тууцыг байрлуулсан нэгдсэн самбартаа байх зарчмын зөрүүтэй саналын томьёо бол дэмжигдсэнтэй холбогдуулан төслийн 42-р зүйлийг бүхэлд нь өөрчлөлт найруулж 41-р зүйлийн зарим хэсгийг хасах өөрчлөх бэхэн тэмдэглэгээ хийхтэй холбогдсон зарим зарчмын зөрүүтэй саналын томьёо бол дэмжигдсэнтэй холбогдуулан 66-р зүйлийн 66-14-р хэсгийг хасах нам эвсэл нэр дэвшүүлэхдээ ардчлан эс чудраг ёсны зарчмыг баримтлж нийгмийн бүлгийн төлөөллийг харгалзах нам эвслээс жагсаалтар нэр дэвшигчин сонгуулийн сурчлагын нэгдсэн хэвлэмэл материал нь 3 хэвлэлийн хуудасаас хэтрэхгүй байх захин орчин ашиглан сонгуулийн сурчлага явуулах зардал энэ хуулийн 51 заасны дагуу тогтоосон зардлын дэд хэмжээний 15% хэтрэхгүй байх нам эвсэл нэр дэвшүүлэхдээ намын гишүүн дэмжигчдээс мөнгөн болон мөнгөн бус хөрөнгө үйлчилгээ барьцаа дэнчин авахыг хориглох зэрэг нийт 13 зарчим зөрүүтэй санал гаргасны хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Мөн байнгын хорооны 2023 оны 6-р сарын 14-ний өдрийн хуралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн мөн төслийн талаарх 10 дахь зарчим зөрүүтэй саналын томьёо болон төслийн 1-р зүйлийн 30 дахь заалт буюу 53-р зүйлийн 53-ын 4-р хэсгээр байнгын хорооны эцсийн хэлэлцүүлгээр дахин хэлэлцүүлж томьёолох шаардлага гэж үзсэн бөгөөд тус асуудлыг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгээр зохицуулаагүй тул Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 5-р зүйл заасан журмын дагуу 2023 оны 6-р сарын 15-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлж батлуулсан дэгийн дагуу ажлын хэсгээс боловсруулсан зарчмын зөрүүтэй 2 саналын томьёолтой хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Хэлэлцүүлгийн үед Улсын их хурлын гишүүн Саран Гэрэл, Оюн Чимэг, Булган Туяа, Пүрэв Дэрж, Батсуур, Мөнх Хөргөл нар сандаа илэрхийлсэн болно. Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын нэмжлэг авсан саналуудыг хуулийн төсөлж нэмж тусган төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үхэллэг дис дараалал бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төслүүд болон байнгын хорооны танилцуулаг зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн нэгдсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын их хурлын тогтоолын төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх
төрийн байгуулалтын байнгын хорооны танилцуулга болон жарчмын зөвлөлтөд сандын хэмжээлтийг хэлцэн шийдвэрлэж гээ та бүхэн зүсэе. Анхаарал тавьсанд баярлалаа.